Hi guys. Өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ энэ харагдаж байгаачлан Craftsman гэдэг энэ Minecraft-ийг тоглох байгаа. Одоо ерөнхийдөө бол яагаад ийм хуурамч муурамчийг тоглоод байгаа юм бэ гэж асууж магадгүй. Гэхдээ яагаад ингэж нөгөө хуурамчийг тоглоод байгаа вэ гэхэлэр энэ мэдээж Samsung. Тийм ээ? Мэдээж Samsung. Тэгэнгүүт одоо мэдээж Samsung юм чинь тэгээд жинхэнэ нөгөө өрг Minecraft-ийг татаж болохгүй шүү дээ. Үгүй хизээч гарчихгүй. iPhone-ийнх дээр л гарч байна. Тэгээд өнөөдөр болохоор Craftsman-ийг тоглох байгаа. Тэгээд хоёр тим яг ингээд энэ болохоор яг жинхэнэ Minecraft-а ер нь бол баг зэрэг ам ингээ үсх ингээд хоол идэхэд тэдэр нь юу бүгдээрээ айдлахан байдаг. Тэгэд би найцтайгаа тоглож исэн Anujun Wiz Inchen гээд энэнийг болохоор нөө би найцтайгаа өсөлдөж исэн. Тэгэд битүүр гээг энэ нь юу яхаар болоод гэс спешинга барьж дуусгаад тэгэд Эхлээд уг нь Diamond 5-ын төрөнд олсон нь ялангийж битээрүү тэг үзчихсэн байхгүй юу? Тэгээд ерөөсөө хоёулаа байшинга хамгийн төрөнд эхлээд барьчихъя гээд. Тэгээд битээр тэг ярилцаад байшинга төрүүлж барихаар болоод тэгээд манай нэг болохоор өөрөө жинхэнэ орог Minecraft-тай Надаг өгөн ориг Minecraft байсан. Гэтэ би тэрийгээ санаандгүй устгачихсан болохоор ингээ хуурамчийн татаад ингээ хийж байна. Тэгэд унтахгүй оригоор нь хийн. Тэгвэл би болохоор ингээ гэрээ. Ээ. За, тэгээ ямартай түрүү намайг дуудсан. Тэгээ би босдож авчаад ирлээ. За, тэгэд одоо хідүүлээ бүгдээрээ. Тэгээ манай гэртэ танилцах болно. Манай гэртэ танилцаатайхан байхгүй дээ. Ганцхан юм башин. Аа за шүн болсон байна. Ямар тач унтаад босоо. Зия. Ингээ босоод ирлээ. Энэ 100хан юу хийж байна? За. Энэ миний гардд төгсөж байхгүй. Тэгээд би эдгэр юм юмнуудыгаа хаашаа тийж хийхвэ гэд тедэрнийг ингээ бичлэлээр хадгалж хийх гэж байгаа. За одоо ингээд зөөчөрөө тэгээд гэрээ ингэж өссөн байгаа. Гаднаас нь тэгээд харуул нэг иймэрхүү Тэгээ жоохон их сонирн болчихжээ. Энийг шороо болгочихъя. Зүгээр байглаараа бийжсэн дэр өх гэж бодлоо. Би сонирн бүнди хийчихв юм. Зия ингээ ичг. Oh my god, энэ яг муха харагдлаа. Окей. Ингээд шууд оронгот ингээ устай. Энд кри яг ингээд амтай болгонгот яг идэрн ядрагтай. Гэг өнтгөн бидрлүү дайрж ирээд. Аа бидрнийг алдаг байхгүй юм ядрагтай. Мартач. Oh my god. Би амар жоох муу л да Minecraft тоглохдоо. Ер нь бол муу. Энэ сэлмээр алахгүй бол амар зөв өгдөггүй. Бухам болцсон байх уу? Ингэж л Yes. Minecraft болохоор энэ ч нэг их баян реклам гарна. Ориг Minecraft бол утсан дээрх Minecraft. Тэгтээ биш те бүр компьютерийн Minecraft үнэхээр гоё. Тэгтээ надад одоохондоо Minecraft байхгүй. Угүй компьютер байхгүй байгаа болохоор ноутбук байхгүй болохоор ерөөсөө утсан дээрээ ингэж бичлэг хийж байгаа. Тэгэд ямартач одоо ингээд одоо тийш одоо би нэг гой газар харуулъя. Одоо энэ агаац энэ мод энэ дэлбэрсэн хэсгүүд энэ чинь миний
нөө амтай байхдаа гис мод хийгээд дүнгүүтээ нөө зомбинаас өөрийгөө хамгаалчихдээ байшингаа хийгээд дүнгүүтээ тэр байшингаа дэлбэлэх гэж ийм их газар дэлбэлсэн. Тэгээ энэ газар амар муухай тэгшхэн биш, ингээ муухай болчихж байгаа болохоор нь би ингэж байшингийнхаа урдаас чигээрээ яваад ингээ зайч мэдээч. За тэгээд би бас нэг зүйл хэлвэл нөө би санаандгүй бүтэн нөө даймонд болох тийм нөө даалгавар дэсэн штэ. Тэгээд би өгөн нууцаар даймонд авчи ингээ бодожсэн байхгүй юу? Тэгсэн чинь манай найз яагаад даймонд авсан юм бэ? Яаж байгаа юм бэ? Гээд дахаар нь энийг ухаад ингээ даймонда хийсэн чинь ингээ байхгүй. Юу гэсэн үг вэ? Би бүр амар гайхаж байна. Манай нэ сулгалцсан юм болоо гэж бодлоо. Бас арайчгүй илүүдээ битүүч нэг үе дотор байхгүй шүү. Тэгээд битүүр холын хол байгаа болохоор дээд өрсөлдөв. Тэгээд ер нь бол манай гэр бол нэг иймэрхүү байна. Ингэж харагдана. Тэгээд ингэ ямар гэгээлэр хийсэн шүн харанхууд. Oh my god. Ингээд нөгөө шууд ингээд гол руу ороод байгаа болохоор надад амар муухай санагдаж байна. Тэгээг үнт ингээд гэрээс гараад ирсэн чинь мэдгүй зүгээр шууд ингээд усруу нчуулаа. Юусэн ингээд явчих. Гээд цаашаа ингээд замруугаа гарах хийгээд явчих гэж бодлоо дүрсэн. Ингээд ерөнхийдөө бол би ингээд шинэ юмнууд ингээд шууд ингээд хийгээд авах болно. Бичлэг дээрээ шууд хийх болно. За, байгаа болохоор миний уур амар их үрдэг байгаа. Тэгээд одоо ерөнхийдөө бол ингээд байшингаа бариад тэгээд хэрэгтэй бүх зүйлүүдээ авдрандаа хийгээд тэгээд ер нь бол тамийн хаалга нээгээд тамийн хаалга нээснийхаа дараа тамлуугаа ороод луг ална. Гэхдээ би луг яаж гаргаж яаж хаана байдаг яг яаж гаргаж гарч ирдгийг би бол мэддэггүй. Тэгээ би ер нь бол нэг туршлага мөн. Би ер нь найзуудаас асууж ер нь Minecraft-ыг нэг тоглолтог. Гэтэ би бас өөрөө бас нэг гайгүй юм хүмүүс нь бол сайн мэддэг. Гэтэ ер нь бол муу. Йоо, энэ парни үртэл хүлээ тавьчих. Шитэж өгчихвэй. Тэгээ бүр хурамч нөгөө Майнкрафтууд дээр бүр морь байдаг. За бороо. Яа бороо. Сэн олцлоо сая. Өөрийгөө зомбинаас холоос хамгаалах аргагүй. Энд чинь хаалга тавиад гэж манай орж чадахгүй гэсэн үг. Хаалга. Энэ хаалгыг тань. Хад нэгээ юмга. Good.
төрлөх ус хаанаас гарч ирсэн бэ гэхэлээ. Ер нь бол Grimix-ийн видеонуудыг үзээд хахад нөө юу яасан? Grimix-ийн видеонууд нь ихэнх майн ихэнх нь хамгийн хөгжилтэйнүүд нь баяр бараг ер нь бол тоглоом тоглодог гейм шиг тоглоом биш. Ялангуяа Minecraft. Тэгээд би дандаа Minecraft-ийн бичлэгүүдийг үздэг. Тэгээд би чагбар тэнхтээд бүр орой Minecraft устгаа ицэн тэгээд бүр надад үнээр хэцүү байсан. Тэр үед Minecraft ч тоглож чадахгүй, татж чадахгүй баларсан. Тэгээд нэг юм тэгээд Minecraft ер нь бол нэг тоглоом тоглож байгаа. Өөр Minecraft юм биш. Шал өөр тоглоом гэх юм уу? Among Us. Among Us шээ. Тэгээ юу хин ч юм бэ? Гэхдээ ямар ч юм хөгжилтэй ч юм шиг тийм тоглоом тоглоод интернетд тоглолт нөгөө тоглоом байдаг шүү дээ. Интернетээс юм болсон дээр татчих юм тоглоё гэсэн юм байна. Тэгээ реклам гардгийн Minecraft. Minecraft гэсэн юм уу? Өө юу? Тийм реклам реклам гардаг байхгүй юу? Төгөнгөт нь. Эд рекламын үдэд ахад ой за о но ингэдэг байхгүй юу юм аа нэг нь дэш гаад ингээд тоо одоо ингээд гаднаас шууд ингээд үлдэж та тэгээд одоо энэ нөгөө тийм нөгөө ингээ хуурамч Minecraft зэрэгт тэгээ тоглохоор ингээ реклам гараад идэв шүү дээ. Реклам гарахаар үнэн хэцүү байдаг тий. Тэгээд ерөөсөө за ерөөсөө би дахиж юм нөө өөрхөн Minecraft-ийг нөө би яагаад найзтайгаа тоглох өөрөөр Minecraft-аа тоглоод байгаа вэ гэхээр шүү дээ. Надаа Minecraft байсан. Манай нэг Minecraft байгаа. Өнгөрт би найзтай байгаа Minecraft-ийг юу яах вэ? Оо. Запьягаар өөр хурц шилжүүлээд тэгэхгүй тэгээд мастер очихгүй тэгээд бүр завгүй чад байдаг. Тэгээд энэ удаа болохоор энэ честиг гоолоороо за чи одоо штеп тоо ингээд ингээрэн ороо ингээд ороод ингээд гэрлэг орно шүү дээ. Түнгэд шууд энэ гарт л ингээд авдар агаад юм хоёр тохоо. Энэ одоо 100 хагаад. За, эхлээ энэ хоёр авдартай ийхэн энэ жижигхэн энд нь болохоор би хэрэггүй юм аа. Аа харин энэ ч ингээд одоо сэлэм ингээд байдаг ингээд бүх зүйлүүдийг ингээд дуулах хувцас гэж
Тэгвэл энэ том авдранд болохоор би юу хийнэ гэж одоо өвс амьтдыг тийжээх, морь авах, өнгөтэй амах, за тэгээ загас махс, тэгээ өвс, тэгээ мах. Тэгээ ер нь бол тиймэрхүү юмнууда. Миний ингээм амьтад нэг бол миний одоо ингээд мал залтай одоо хэн мэн морь зэр байдаг штэ. Тэдний хүнсийг энэ за ерөнхийдөө бол блок интернетийн хин тэг хамгийн тэнгийн нэштэй морьд нэр өгч болтгоо. Оо тэр нь тэгээд ерөнхийд бол энэ ч нэг ус юм гэж байгаа. Энэ зөвхөн энэ утсад нь болохоо. Реклам гарчлаа. За би нөгөө жижигэн юун дээр нь штэ. Нөгөө орны хажуу тал байгаа автрын дээр нэгтлэлт нь магад мэдээж нэгтлэлт нь одоо нэгтлэлт нь болохоор байныхаа тийм юм юм хийн гэж бодлоо. Үгүй энэ чи гэжтэй. Энэ чинь одоо байныхаа одоо юу юм юм дээ. Одоо энэ сэлэм ингээд бүр бүр тэ ах юу ийм та пикаса дээр дуусах хувцас нэг бамбай гэж бүгдийн нэг бүгд энэ хэрэг энэ авдрын болохоро хэрэггүй юм уу та хий. Энэ хоёрыг бол мэдчихэж байгаа. Энэ бол миний маш мах богийн зүйл. Харин энэ болохоро рок гэнэ зин блок болсон бол тэднийга хийдэг. Тэгээд ингээд ийм чест манай гэр нэг бол юу вэ? Манай гэр нэг юм байна. Тэгээд одоо шинэ болсон байх. Одоо унтлаа. Тэгээд өнөөдөр бол нэг ийм хөөс бичлэг болно. Тэгээд мэдээч унтаад болоод ирэхэд бороо дууссан байдаг. Тинчээс бол зомбинууд ингээ бүгэж шатаж өгч байна. Гэтэ миний гэрэл битгий л крипери хажууд ирж дэлбэлээсэй л гэж хүсэж байна. За тэгээд ер нь бол нэро тижээ гэж морьтой болъё гэж бодлоо. Өднийх эмээлийг авъя. Энэ амар номхон морь. Скин. Би дэч ингээд үсгэн. Вау. Оу ноу. Морь минь. Морь ингээд нөө. Уснас. Юу яч чадгүй. Тэр яаж юм бэ? Хамгийн тэнд нь юу чаддгүй? Тэр л үнэхэр юм уу хаа? Oh my god! What is this? No! No, биний харахгүй энэ word. Энэ ямар гэж хэрэглэв юм бэ? Oh my god! What? Oh my god. Манд миний утсаар оролцож байгаа бол Minecraft-аар минь тоглож
Зим татруу манай дүү явтал та. Тэгээд би энэ бичлэг хийж байгаа. Манай дүү нэг тэгээд татсан байна. Сие тэлэр өнөөдөр бүгдээрээ Майнкрафт ер нь бол Майнкрафт миний ер нь юу хин ч юм бэ? Майнкрафтын гэртээ танилцлаа. Тэгээд энэ хамгийн анхны бичлэг болохоор ер нь бол бити шөөмжлэл чийрээ. Тэгээд хаштаа би тэгээд ер нь Майнкрафтынхаа бичлэгийг оруулаад явна. Ер нь бол тоглоомнуудыг оруулаад явна. Тоглоомнуудын бичлэг. Тэгээ та нар ингээ комент дээр ямар бичлэг хийлгэмээр байна. Тэднийг бичвэл тэгэл би угаасаа хүссэн тэр бүхнийг чинь ер нь бол тоглох гэж оролдоно. Oh my god, what is this? What? Oh my god, хайч чу. Гээ. Шилжээ алгуулсан. Хүчүү. Хайч чу. Зараас бэмэ шилжээд байдаг те. Чи урд манай миний энэ гадарн төгсөөс урд яваа. За тэгээд өнөөдрийн бичиг энэ бүрээд ер нь. За тэгээд өндөг олчлоо ваа. За тэгээд дараагийн бичлэгээрээ уулзлаа. Түр баяртай.